байсан. Энийг дуусгая. Энийг хурдан хийцгээе. Хурдан гэмээр. Миний өмнө хийцлэнчлэн аглагч Кристиансен энүүгээр надад их зүйлийг заасан. Чиний тайлбарлаж байгаа зүйл чинь ариун сүнс юм. Ариун сүнсний үүрэг бол үннийг гэрчлэх явдал. Бид эцэст нь хамт сайн заах загварыг бий болгосон бөгөөд бид ярихдаа ээлжилж адил хэмжээтэй ярьдаг болсон юм. Хамтралын суралцах цагаараа бие биетэйгээ хамт заах дасгал хийснээр ингэж чаддаг болсон. Хэрвээ энэ хүнтэй одоо болоод салчвал чи хэвээрэл энэ бүгдийн үнэн гэдгийг мэдэж байна уу? Чи тэгж бодож байна уу? Тийм ээ. Миний бодол мэдрэмжүүдийг сонсдог, хизээч шүүдэггүй. Миний юу бодож байгааг асуудаг хүн бол энэ бол намлагч юм. Тэгэхээр сайн мэдээ нь бошиглогч Йосеф Смитээр дахин сэргээгдсэн гэдэг чи итгэдэг үү? Сайн мэдэхгүй байна. Тэрийг бошиглогч байсан эсэх талаар залбирч асуусан уу? Үгүй, одоо хүртэл энэ талаар бодож байсангүй. Чи энийг өөрөө мэдэж авахын тулд Йосеф Смит үнэхээр бошиглогч байсан уу? Мөн сүм тэрүүгээр сэргээгдсэн эсгийг өнөө өрөө залбирч асуух уу? За, би залбирна. Хэрвээ чи энийг хийвэл хариулт хүлээн авах болно гэдгийг би амлаж байна. За юу? Тэр их ярьж мөн юу мэдэрч байгаа тухайга бидэнтэй хуваалцаж байсан их чухал байсан. Тэгснэр сүнс бидэнтэй хамт байсан бөгөөд бид захиас дамжуулахаас гадна тэрэнд туслахаар тэнд байгаа гэдгийг тэрэнд ойлгуулахад тусалж байсан. Асуултаа бол утсаар яриарай. Би ийм зүйл болно гэж ерөөсө бодсонгүй. Би ч гэсэн. Энэ үнэхээр сүнсний нөлөө байлаа. Гомдлтгүй шүү. Ямар ч гомдлгүй. 100%, бараг л 200% сүнсээр байлаа. Би одоо бүсийн номоо үзэж явж уулзаж танилцах хүмүүс байна уу? Хайж байна. Бид Минхан гэдэг хүнийг олсон юм. Тэр Солт Лейкийн ариун сүмийн талбараа яваад ирсэн байсан. Тэнд бөглөх хэрэгтэй хэд уудсууд байсан. Би яасан ч яах вэ гэж бодоод бөглсөн. Гэхдээ дараа нь хүмүүс над руу тасцсан. Би гайхаж байсан л да. Тэд үнэхээр их чухал ярьж байсан. Тэгээд би их гайхсан. Сайн юу вэ? Сайн. Мингэд хичээл заахад жаахан өөр байсан л да. Учир нь тэр анханасаа Христийн шашны талаар мэдэхгүй байсан. Би тэдэнтэй анх уулзаад тэд худалдаачтай их адилхан санагдсан. Тэд бурхны талаар ярихын хажуугаар өөр зорилготой юм шиг. Надад тэгж санагдаж байсан. Минг Христ энэ өрөөнд суугаад чиний хийх ёстой бүх зүйлийг зааж өгвөл сайхан да. Би их айхал бах та. Тийм ээ, бүр биеэрч сандраад би Тянжин гэдэг газар төрсөн. Одоо ямар угааг сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэр үед их хятадд ямар нэг шашин байгаагүй л дээ. Багш нар маань үргэлжил бидэнд ямар шашин байхгүй гэж заадаг байлаа. Юу ч байхгүй, зөвхөн та нар өөрсдөө л байгаа гэж. Тэгэхээр Христийн нэрээр хэн нэгэн хүн альва зүйл хийж байвал тэрнээс энийг хийх эрх мэдлийг хүлээн авсан байх ёстой тодорхой. Үгүй бол энэ тэрний эрх мэдлэр хийгдэхгүй гэсэн үг. Зөвшөөрлөө. Яг зөв. Хэрвээ бид тэрнээс эрх мэдэл хүлээн аваагүй бол зөвшөөрлгүйгээр хийж байгаа гэсэн үг. Чи юу гэж бодож байна? Үргэлжлүүлээ, би шууд сайн ойлгохгүй байна. Хэрвээ чи сайн ойлгохгүй бол бид цааш нь үргэлжлүүлэхийг хүсэхгүй байна. Тийм ээ, чамайг ойлгохоос нааш үргэлжлүүлж яах юм? Яагаад гэхээр энэ нь бид өөрсдийнхөө биш, чиний төлөө ингэж байгаа юм л да. Тэнд үнэхээр их чармааж байсан. Нэг сайн ойлгохгүй байсан, бүр толгой эргүүлж орхилоо. Чи юу гэж бодож байна? Энэ тэрэнд тус болсон болов? Тийм ээ. Би маш олон алдаа гаргасан. Гэхдээ энэний зэрэгцээгээр олон ч зүйл сурсан. Алдаа гаргаж энээсээ суралцсанараа өнөөдөр би өдий зэрэгтэй номлогч байгаа юм. Войсэгчийн гэр бүлд саяхан уу гашуу тохиолдсон юм. Тэрний ах нас барсан бөгөөд энэ үнэхээр хэцүү зүйл. Номлогч нарын хувьд гэр бүлээс нь хэн нэг нь нас барахад гэрээсээ хол ганцаараа байна гэдэг хэцүү зүйл л дээ. Би амьдралынхаа туршид үзээгүйгээр маш их залбирсан. Бас энэ нь миний хувьд үнэхээр хэрэгтэй байсан болохоор их утга учиртай байлаа. Би өнөөдөр зорилгоо биелүүлэн ажиллаа хийх хэрэгтэй. Би гэр бүлийнхээ тухайд юу ч хийж чадахгүй болохоор их эзэндэл үлдээх хэрэгтэй. Тэрийг харж нэмзэг асуудалдаа яаж хандаж байгааг харах миний хувьд үнэхээр гэрчлэлийн минь өсгсөн зүйл байлаа. Бид хаана байх ёстой, юу тохиолдож байлаа ч гэсэн энэ бол бидний байх ёстой газар маань гэдгийг мэдхэд тусалсан. Ах нас барсантай холбоотойгоор тэрэнд тохиолдсон зүйл юм л та. Тэр үнэхээр гайхалтай. Тэр үнэхээр сайн үлгэрж ишээ. Зарим хүмүүсийн хувьд энэ ажлаа баг хийх ч юм уу, эсвэл хамаг боломж чадлаар ажиллахгүй байх шалтгаан байж болох юм. Гэхдээ тэр хизээч тэгээгүй.
Theodor Robles Мелкигедек санварын эрх мэдлэр бид таны толгой дээр гар тавин таныг Аароны санварын пристийн албанд томилж байна. Эхэзэн Есүс Христийн нэрээр. Амен. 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 Баярлалаа. Тусламж дэмжлэгт нь баярлалаа. Энэ амар биш байх болно гэдгийг мэднэ. Зүгээрээ. Баярлалаа. Өчигдөр таны хувьд ямар хөө байсан бэ? Роблес ахаа. Жаахан амар байсан. Гэхдээ эргэн тойронд байгаа хүмүүс маань бүгд л тусалж дэмжиж байгаа болохоор гайгүй. Нэг хэсэг баймаар байна. Би энэ нэг хэсэг баймаар байна. Учир нь энэ охтууд надад өөр үзэл сэтгэгдлийг төрүүлсэн юм. Тийм ээ. Энийг би 15 жил болж байж ойлгож байна. Харин одоо та нарт хэлье. Би энийг орхихгүй. Түү их чи та 8-9 дугаар шүлгийг уншиж өгөөч. 8. Тэгье. And now, as ye are desirous to come into the fold of God, and to be called his people, and are willing to bear one another's burdens, that they may be light. Yea, and are willing to mourn with those that mourn, yea, and comfort those that stand in need of comfort. Өнгөрсөн 7 хоногт ах маань нас барахад би үүнийг та бүхнээс мэдэрсэн. Та бүхэн байнга тэнд надтай хамт байсан. Та нар гашуудж байгаа нэгэнтэй гашууддаг. Надад хэрэгтэй үед маань та нар намайг тайтгаруулж байсан. Чамайг тайтгаруулахыг хичээж байхад тийм хэцүү байгаагүй. Яагаад гэвэл чи аль хэдийн бидний нэг гэр бүл шиг маань болсон. Тэд бидэнтэй ярилцаж байхдаа лекц уншиж байгаагүй. Ярилцаж байхдаа тэд юу гэж манай гэр бүлд ч бас ийм асуудал байдаг гэж хэлдэг юм. Миний амьдралд хуваалцаад байхыг хүсдэггүй зарим зүйл байдаг л да. Зарим зүйлийг хуваалцахад их хэцүү байдаг. Тухайлбал ахын манаас барсан тухайд би үүнийг аль болох өөртөө хадгалж нууц байлгахыг хүссэн. Тэд үүнийг сонсох хэрэгтэй байсан бөгөөд тэд үүнд үнэхээр талархах болно гэдгийг би мэдэж байсан. Бид саяхан яагаад бид хэмээн гайхацгааж байсан. Бидний юу онцгой гэж бид ямар ч зүйл дээр өөрсдийнхөө онцгой гэдгийг ухаардаггүй. Тэр та нар яг энэ дэлхийгээс мэдлэхээс чинь өмнө мэддэг байсан. Мөн тэрээр та нарын харж чадахгүй зүйлүүдийг хардаг. Миний бодлоор бид энэ амьдралдаа заримдаа өөрсдийгөө зүгээр л хангалттай сайн биш гэж боддог. Тэнгэрлэг эцэг биднийг мэддэг. Мөн тэр бидэнд маш их хайртай бөгөөд танд ч мөн үнэхээр хайртай. Тэр таныг мэднэ. Мөн тэр таны яагаад гэсэн асуултанд чинь хариулж чадна. Би одоо бурхныг өөрийн амьдралдаа хүлээн зөвшөөрч байгаа болохоор маргааш дахин төрөх юм шиг л санагдаж байна. Би бурхныг өөрийнхөө амьдралд хүлээн авч байна. Та эндээс холгүй амьдрдаг үлээ? Таны хаяг юу вэ? Номлогчийн хувьд чи заримдаа баптизм хийхин тулд хийж чадах бүх зүйлээ хийх хэрэгтэй болдог. Өөрөөр хэлбэл өөрийгөө байнга хөгжүүлж, илүү сайн арга замуудыг олж байх хэрэгтэй. Илүү мэйл явахыг хичээж хэн нэгэнд баптизм хийлгэхэд нь туслана. Гэхдээ энэ дандаа болоод байдгүй л дээ. Солтын хотын ариун сүмийн талбай дахь жуулганы төвөөс үзүүлж байна. Энэ бол 179. Энэ амралтын өдрүүдээр Алидия Ричтерийн гэр бүлийнхэнтэй хамт Солт Лейк руу ерөнхий жуулган үзэхээр явж байгаа. Тэр энийг өөрийнхөө хувьд шийдвэр гаргах маш чухал мөч хэмээн бодож байгаа юм. Тийм ээ. Ямар ч гэсэн бошиглагчид бүх зүйлээ даатгсан байгаа юм. Та нар энэ шатаар бууж ирнэ үү? За би энд сууж байя. Энд зогсох юм уу?
Би тэднийг өсч хөгжихдээ тусалсан. Хамтдаа өсч байдаг. Зүгээр л бид бүгдийн дундах хайр улам бат бөх болсон. Бид тэдэнд маш их хайртай. Тэд үнэхээр онцгой хүмүүс. Би дотроо үнэхээр догтлон хөөрч байсан. Би баптизм хийж байна гэхээс илүү Амар Фавиан хоёр маань баптизм хийх гэж байна хэмээн үнэхээр гайхалтай байсан шүү. Үнэхээр гайхалтай. Эцгийн хувьд миний үзүүлж буй жишээ тэрийг миний замаар мөн адил явхад туслах байхаа гэж найдаж байна. Ийм мэдрэмжүүдийг үнэхээр төсөөлөө хэлэхэд бэрхэлтэй. Ямар нэг үгээр тайлбарлах боломжгүй гэхүүтэй. Энэ нь чамайг сүнсээр дүүргдэг. Үнэхээр гайхалтай. Амар баптизмын усан санд орохын өмнө уйлж эхэлсэн нь маш сүнслэг байсан. Сүнс маш хүчтэй байсан бөгөөд би үнэхээр жаргалтай байлаа. Тийм ээ, үнэхээр жаргалтай. Тэр үед би дотроо нэг л халуун дулаан сайхан мэдрэмжийг авсан юм. Би Тэнгэрлэг эцэг минь ээ. Би одоо таны гарт байна. Би одоо тань руу очих болно хэмээн залбирч байснаа л санаж байна. Амен. Үнэхээр биеинд маань багтахааргүй жинхэнэ аз жаргалыг мэдэрч байсан. Тэнд байсан хүн бүр энийг мэдэрсэн. Би дахиад их үү? Энэ үнэхээр гайхалтай байсан бөгөөд би хизээч мартахгүй. Хизээч. Би одоо би бол Бурхны хөөхд гэж хэлж чадна. Та одоо юу мэдэрч байна? Би аз жаргалтай байна. Би сандарч байна. Сандрах. Сэтгэл их зүйл л дээ. Нэг өдөрт дэндүү их аз жаргал. Тийм ээ. Үгүй ээ, дэндүү их аз жаргал. Одоогоос жилийн дараахыг бодоод үзтээ. Одоогоос жилийн дараа Тэнгэрлэг эцэг өөрийн бүхий л номлогч нараараа бахархдаг гэдгийг би мэднэ. Би тэрний хайрыг мэдэрдэг. Мөн тэр намайг номлогч хэмээн надаар бахархаж байгаа бөгөөд тэр надад хайртай гэдгийг мэднэ. Бид тэрэн рүү эргэж очиход нь хүмүүс тусалж байгаа учраас тэр их баяртай байдаг. Энэ үнэхээр чухал юм. Үнэхээр чухал. Энэ амьдрал бол цорын ганц амьдрал биш юм. Би үүнийг мэднэ. Ах маань хിവэрэ энд байгаа гэдгийг би мэдэж байна. Хүн бүрийн амьдралд Бурхныг өөрийн амьдралдаа урин оруулах тодорхой цаг хугацаа байдаг. Номлогчийн хувьд бид тэрхүү цаг нь ирэхэд хүмүүст Бурхныг үнэхээр байдгийм шүү гэдгийг мэдэгтэн туслах явдал. Миний туулсан замаар хамт явж чадах хинч байхгүй. Бас миний юу үзэж туулсныг бүрэн дүүрнээр ойлгож мэдэх хүн Бурхнаас өөр байхгүй. Энэ амар биш ээ, амьдрал амар биш. Гэхдээ хэрвээ чи Бурхныг өөрийн амьдралдаа байлгах юм бол энэ нь боломжтой юм. Энэ нь боломжтойгоор зогсохгүй, үүгээр дамжин адислал ирдэг. Дүүрэг 2. Дараагийн дүүрэг хэсэгт би хор тавдартай. Яг одоо бол энэ хорвоод амьдраад хэрэггүй юм шиг санагдаж байна. Та баптизмын талаар юу гэж бодож байна? Ойлсогч тэр намайг загнаад байгаа юм шиг. Тэр моромны үнэн гэдгийг мэднэ гэж хэлсэн. Энэ таны хайж байсан зүйл? Би таны итгэлийг үгүй болох юм уу эсвэл таныг төөрөлдсөн байна гэж хэлээгүй? Манай ах буруу шашинтнуудгээ та нараас их айдаг. Бурхан таныг тамхи татхаас чинь гарахад чинь туслана гэдэгт итгэж байна уу юм? Эцэг минь энэ бүхнийг тэсвэрлэн гарахад над туслаач. Би яагаад хавдар туссан гэдгийг ч мэдэхгүй байна. Энэ ном үнэн гэдгийг би мэднэ. Баптизмын ажиллагаа эхэлчихэд байхад тэнд хинч байсангүй. Миний том асуудал бол та нарын жижиг дөрмөд. Би Тэнгэрлэг эцгээ илүү сайн мэддэг болсон юм шиг санагдж байна. Би чамайг Есүсийг мэддгүү гэж бодож байна. Дүүрэг хэсэг дээр өнгөрсөн удаад та Есүс Христийн сайн мэдээ сэргээгдсэн гэдэгт итгэж байна уу? Би сайн мэдэхгүй байна. Минь хаан анхнаасаа Христийн шашны талаар мэдэхгүй байсан. Би сайн ойлгохгүй байна. Тэр бүр толгой эргүүлж байна.
Бид хүмүүс ирж олох тал дээр илүү анхаарах хэрэгтэй. Энэ биднийг их зовоож байна. Родригос та Мормоны ном үнэн эсэх талаар Бурханаас залбирч асуусан уу? Үнэндээ үгүй. Алидия ерөнхий чуулга үзэхээр Солт Лейк руу явж байгаа. Энэ үнэхээр үр ашигтай байна ухаа гэж тэр бодож байгаа. Сүнс маш хүчтэй байсан бөгөөд би их баяртай байна. Роблисийн гэр бүлийнхний баптизмын дараа дараа нь юу билээ гэж бодсон. Дүүрэг 2. Энийг олон хүн мэдээд байдгүй л дээ. Эндээс би олон зүйл суралцлаа. Намайг өсч хөгжөхөд тусалсан. Би хорт авдартай. Hodgkin's lymphoma гэдэг өвчнөлтөө. Би 13 таада шинжилүүлж мэдсэн юм а. Тийм жаахан байхдаа ийм өвчтэй гэдгийг мэдэх үнэхээр аимшигтай. Учир нь чамд юу тохиолдохыг мэдэхгүй шүү дээ. Хэрвээ биднийг залуу эрэгтэй юм уу Данка ахыг тэднийх рүү явуулан ямар үйл ажиллагаа болохыг хэлүүлвэл би ганцаараа ийм хэцүү байдалтай байгаа юм шээ. Бусад номлогчид болон өөр хүмүүс ч мөн адил янз бүрийн зовлонтой л байгаа. Тэгэхээр би either missionaries out there or different type of people that's been through a lot worse than I have. Vargas та сайн уу? Уулзах та байна? Мэнг сайн уу? Сайн. Мэнг биднийг өөрийн бурханд ойлгуулахад нь туслахаар энд байгаа гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр тэрэнд хэрхэн яаж гэдгийг мэдүүлэхийг хүсэж байна. Бид энэ дэлхийд ердөөл 70 80 90 жил амьдрна. Тэгэд бид дэлхийг орхих болно. Харин энэний дараа юу болох вэ? Та юу энэ талаар бодож байсан уу? Үндэ үгүй юм байна. Үгүй гинэ. Номлогчид бидний хувьд өөрсдийн зааж буй хүмүүс сонирхогч нартайгаа итгэлийн харьцаа үүсгэх нь үнэхээр чухал. Та амьдралдаа яг юу хүсэж байна вэ? Тийм ээ. Үнэн дээр би хизээч энэ тухай бодож байгаагүй юм байна. Мэнг бид яг энэ тухайг чамайг ойлгосоо гэж хүсэж байна. Бид таныг Тэнгэрлэг эзэгт илүү ойртуулахаар энэ тухай. Энэ хэдийгээр таны сонголт ч гэсэн бид энд таныг хэрхэн аз жаргалтай болгож чадахыг мэднэ. Ойлгомжтой. Таны бодлоор бид таныг Христэд илүү ойртоход тань тусалж байна уу? Тийм ээ. Яагаад гэвэл та нар миний урд нь мэддэггүй байсан олон зүйлийг ярьж өглөө. Яг одоо бол энэ дэлхий дээр амьдраад нэмэргүй юм шиг бодогдож байна. Хэдийгээр ээж болон гэр бүлийнхэн маань байгаа хэдий ч ямар нэгэн зүйл дутагдаад байгаа юм шиг л санагддаг. Би Христийн сүмд очиж удирдамж авахар залбирсан. Тэгэд яг энэний дараа та нар над руу утсан шүү. Намайг үнэхээр айлгсан шүү. Чамайг баг зэрэг айлгсан уу те? Энэ үнэхээр маш хурдан болж өнгөрсөн. Тийм ээ, энэ бурхнаас ирсэн тэмдэг байсан бөгөөд энэ чиний явах ёстой зам гэдэгт итгэж байна уу? Тийм ээ, ер нь бол тиймэрхүү. Би зургийн номоо мартчихжээ. Би энэ удаад авчирнаа. Бидэнд 1 минут өгөөч одоохон буцаад ирнэ. Тийм ээ. Нөгөө яриад байсан ном уу? Тийм ээ. Бид хоёулаа баптизмын талаар ярилцах хэрэгтэй гэсэн мэдрэмжийг хүлээн авсан юм. Тухайн үед мингэд байсан мэдлэгийг бодохоор баптизм хийлгэхэд уурахад арай эрт байсан бөгөөд тэр яаж хандахыг мэдэхгүй байсан ч сүнс биднийг энийг хийхийг хүссэн учраас бид баптизмын талаар ярилцгаасан юм. Бид баптизмын талаар ярихдаа ингэж ярьсан юм. Тэгэхээр залуусаа энийг дүүрэн устаа ванд хийдэг гэсэн үг үү? Тийм үү? Бид Есүс хэрхэн усаар батлуулсан тэр янзаар баптизм хийдэг. Усан думбуулах гэдэг нь хүн бүслэхийгээ татсан усан дотор зогсоод усанд бүтэн биеэрээ орон буцаж гарч ирэхийг хэлж байгаа юм. Оо, сэлдэг юм уу? Тэг хэрэггүй дээ. Чи сэлэх хэрэггүй зүгээр зогсож байхад болно. Энэ замаар бид чамайг Христэд илүү ойртосоо гэж хүсэж байна. Энэ нь зөвхөн бидний хүсэж байгаа зам биш ээ. Бурхан энийг хийхийг бидэнд зарлиг болгосон юм. Тийм ээ, тэр ингэж хүсдэг. Бид баптизмын талаар ярилцаж байхад би ямар нэгэн зүйл мэдэрсэн. Миний нуруунд дээр ямар нэгэн зүйл байх шиг л байсан. Мэдэхгүй. Яг ямархуу мэдрэмж байсан юм? Намуухан зөөлөн энергитэй адил. Өнгөрсөн 7 хоногт бид ариун сүнсний талаар ярьж байсан санаж байна уу? Чи сүнсийг таньж эхэлж байна. Бид энэ том зарчим болох баптизмын талаар ярьж байхад минь тэрийг өөртөө төрсэн мэдрэмжээр л ойлгох болно. Бид эдгээр зүйлсийг үнэн эсхийг ингэж мэддэг юм. За чуулганы талаар юу гэж бодов? Томас Монсон талаар ярихгүй юу? Мэдхгүй, би ямар нэг зүйл мэдэрсэн. Тэдний ярьсан зүйл үнэн гэдэг мэдрэмж төрж байсан.
Мэдхгүй би үүнд итгэж байна. Тэгэхээр тэр энэ дэлхийд ирэх бурхны бошиглагч гэдэгт итгэж байна уу? Тийм ээ. Надад анх төрсэн сэтгэл бол бөөх үнэн үү би юу гэж хариулахаж мэдэхгүй байсан. Чи баптизмын талаар ямар мэдрэмжтэй байна? Би билээ. Заримдаа хамтрагчаасаа болоод номлогч байхад хэцүү үе байдаг л да. Жишээ нь войлесэгч над руу хашгирч заагнаж заримдаа намайг зоддог. Туслаарай гэдэл. Офелия, Виктор хоёр үнэхээр онцгой. Бид мөнхийн сонирхогчтой болох нь хэмээн зовж байлаа. Та сүмд ирснээр амар амгалан болон сүнсийг мэдрэх болно. Нам тайван. Тийм ч учраас бид таныг ирээсээ энийг өөрөө мэдрээсэ хэмээн урьж байгаа юм. Тийм ээ би мэдэж байна. Би мэднэ. Баг багаар мэдэрсээр л байна. Бүх зүйл арай дээрдэж байгаа. Хүн бүрл өөр сүмд явж байна. Католик тэд тэндээ явж харин би энд явж байгаа. Тийм ээ би энд явж байгаа. Би Испани хэл мэддэггүй гэдгийг ухаарч байна. Бас энэ хүмүүс юу ярьж байгааг ойлгохгүй, тэдэнтэй ярьж чадахгүй байлаа. Магадгүй таван үг л ялгаж ойлгож байлаа. Тэгээ зүгээр л тэнд суудаг байлаа. Би энд байгаа бүх хүүхдүүдэд авчирнаа. Тэд нар бас энийг мэдэж ямар сайхан зүйл болохыг мэдэж аваг. Бурхан надад туслана гэдгийг би мэдэж байна. Тэр нэм гарагт сүмд ирж байгаа. Тэр моромны ном үнэн гэдгийг мэднэ гэж хэлдэг. Тэр сүмд ирээд ариун сүнсээр ирэх амар тайван байдлыг мэдрэх болно. Их эзэн Есүс Христосийн нэрээр амен. Баптизм манай ойртох тусам би улам яарч байлаа. Би ерөөсөө айж сандрахгүй байлаа. Энэ миний хувьд үнэхээр зөв зүйл гэдгийг мэдэрч байсан бөгөөд өөрийн шийдвэрийн талаар маш сайхан мэдрэмжийг авсан. Үнэхээр сайхан мэдрэмж. Чи судраа уншиж эхэлсээр итгэлээ харуулж байна бас. Их эзэн хүн бүрийг болон тэдний асуудлуудыг мэддэг бөгөөд бүх зүйл тэрэнд итгэсэн итгэлийн дагуу болон тэрний цаг хугацаанд болдог. Тэр усан дотор зогсож байхад үнэхэрийн амар тайвны сайхан мэдрэмж болон тэрийг энэхүү гэрээг хийхэд нь туслахад маань биднийг чиглүүлэн тусалж байсан Тэнгэрлэг эцэгтэй талархах сэтгэл төрж байлаа. Ариун сүнсний нэрээр амен. Энэ бүгд угаагдсан бөгөөд одоо ямар ч хамаагүй гэдгийг би мэдэж байна. Би маш цэвэр ариуссан гэдгээ мэдэж байлаа. Үүнийг мэдхэд үнэхээр сайхан байна. Бид сонирхогчтой хүлээж зогсоод л тэд сүмд ирэхгүй бол зүрх зүсэгдэг.